Өнөөдрийн нэвтрүүлгээр бүгдээрээ Цэвэр толгой арчлах болно. За, өнөөдрийн нэвтрүүлгээр 100 мөхрөө зузаахай хоёр цэцгийг өөр саманд суулгаж та нартаа үзүүлэх болно. Мэдээж цэцгнүүдээ ингэ тайрна. Гэхдээ за, одоо бүгдээрээ тайрчлаа. Тэгээ нэг зүйл анхааруулж хэлэхэд бүгдээрээ юуныхаа нөгөө энэ цэцгнийхаа энэ ургаж байгаа ишийг ингээд ташууд тарих хэрэгтэй. Тэгвэл буцаад ингээд дээшээ ингээд өөрөө ургачихдаг гэсэн үг. Тэгээд одоо шил юм уу, ямар нэгэн шил байхад хангалттай ингээд. За, мэдээж бүгдээрэнд нь хайж олдох байсан, тийм үү? Ингээд тайчлаа гээд. За, энэ манай хэдэн цэцэг байна. Нэг ийшээ, тэр нэг ийшээ. За, гээд хийчихье. Тэраа хийчлээ. За, тэгээд мөхрүүшээ мөхрөөгөө болно. Цэцэгний дэлгүүрээс юм уу юм гоё сав авчихад болно. За, тэгэхээр бүгдэнд нь хэрэгтэй зүйл гэвэл мэдээж шороотой шороо юм уу бордоо гэж нэрлэдэг. Тэгээ ингээд бордоогоо хийчихнэ. За, хийчлээ. Ингээд одоо яг дундаас нэг нүх атгах юм шүү. За, нүхээ атгачлаа. Одоо бүгдээрээ мэдээж шороогоо хийсэн байх, тийм үү? Одоо цэцгээ хийнэ. Нөгөө цэцгээ ч гэсэн ингээ үндсээс нь сэрээ юм уу ямар нэгэн маань ингэж байгаа ингээд зааж байгаад ингээд ухаад авчиж болно. Тэгээд тэрэн ийм цэцэг төрөх болно. За, одоо мэдээж энэ цэцэг маань усгүй байгаа учраас тэрэн жаа хүнд юм байна. Та нар жаа зөөлөг шалраа. Хүрэхгүй наа. Яах вэ нахаа? Оба. Яагаад энийг далгаа ялна штэ. За. Нэг тал руу нэвтэрхий хийж лээ. Манайхаа ингэж болохгүй шүү. За. Ингэж яг ийм ингэж хийх хэрэгтэй. Тойруулаад. За, болох. За, ингээд манай тэгээд бас мэдээж эндээс өөр цэцэг суулгасан цэцгээ бас туслах хэрэгтэй. 6 500. Тэгээд Мм. Тойруулж хийгээрэй. Тэгээд за, ингээ усалчлаа. Та нар маань харсан байх. Одоо ингээд мэдээж хог гарна. Энийг ингээд навчнууд хэрэгтэй зүйлсээ одоо хийчихье за юу. Эхэнд эхлээгүүд уучлаарай. Мэдээж барианы шил устай байхад болно. 3-аас 4 ширхэг. Хэрвээ илүү их гарч байвал 4-5 байж болно. Тэгээд хайч хайч тэгээд бас бордоо юм уу шороо хэрэгтэй мэдээж хэлдгээрээ. Тэгээд ингээд услана. Тэгээд бас хоёр төрлийн янз янзын цэцэг байж болно. Нэг ч байж болно. Тэгээд ингээд манай дугаар маань дуусчлаа. Намайг хараа. Шинэ дөрвөн ширхэг гайхалтай цэцэг төрсний төрсөн өдрийг тэмдэглэе. Happy birthday to you. Happy birthday to you. Happy birthday, happy birthday, happy birthday new flower. <laughs> За. Тэр. За, өнөөдрийн дугаараараа уулзсандаа баяртай байна. За, баяртай..